Evet, onu yok diye bağınız urnu ben. İçi davul. Sen ben o yeni yere oysa orkut mu? Ninge daran manta çilçen zayıf. Aha, oğlum manta çilçen. Ah, indi get hayır. Aman bu. Yatırın, uçucun, balçakın, uçucun. Atıyor ben. Tamam. Bir de orada uçucun. Çini namı uçucun bak gota astım ben hanım neden? Sorry. Nerede in noga astım ben? Hey. Ben git manta işte dingri otuz buçuk uçucun. Тэгээ бэлгэл хийсгээс та яг нартлаас хааш үндэ манай Монголын соёлын дэр үнэч хэлтэн хашгүй агш маань одоо ингээд манжийн зэргүүд дээр бас цэвэрлэгээ хийж байгааг та яг харж иж болноо. Тэгээд за за одоо хэдүүлээ хөгжим үжиг консерваторийн одоо балетч охтууд руу явцгаая. Төгсөх ангийн оюутнууд. Ингээд одоо манай влогонд оролцсноо. За би шууд нэгэн сонгоод ингээ асууч. Хонгор зул. Хонгор зул маань болохоор нөө манай данзар авах хулагч та. За бэж. Гурван шүтээнийх нь нэг бол хөнгийн дур байгаа тийм. Тэрнийхээ сэтгэлээс ингээ гоё яриул одоо. Хуваалцаач. Нэг бол яг гахав шигтэй дур тоглож байгаа баяртай байгаа. Ярилцаж ярилцаа. Ширээ таа. Ширээ сэтгэл өндөр байгаа. За одоо наашир чи ярина ширин шүү. Өрнөөс маш гоё асуулт асууна бэ. Маш гоё асуулт асууна анаа. За өрнөөнэ. Чам надаа ингээ балет чи анаанараас ингээ найз охин байгаа ёо. Бага. Аль нь вэ? Зааж үзүүлээч. Тэр нь болохоор нөгөө хэлэхгүй. Аа, манай хөнгөнд дурдж байгаа хонгор зул маань байна. Өө хідэн найз охин төлөө. 1100. Воо. Гой маш гой тоо. За өрнөнөө ингээд одоо чи ингээд энэ дүрэ бүтээхийн тулд одоо хэр өөртөө ярилцж чинь ярилцж чинь үрэн ярилцж байгаа юм уу юу гэж ярилцж чинь тэгээ чиний дотор хүн ч одоо юу гэж яах юм дотор маань томоно аха маш сайн байгаарай л гэж юу тийм гэхдээ ер нь бол аав ээч маань ер нь одоо юу ч авч өгдөг үү Чаах их нартай чи хандаж юу гэж хэлмээр юм бүгдэр мундаг байгаа тийм ээ чамайг бүгдээрээ ингэж хүү өрнөнөө гэж тэгдэгтэй за тэгээд тэр хүмүүстэй хандаж юу гэж хэлэх вэ хайртай шүү хайртай шүү зүрхээ гаргаарай за хоёлаа зүрхээ гаргаа манай тагаар тийгэрж үзээрээ гоё томилт болоо шүү тэгээд ирээд манай хөрхөн найзуудыг хараарай манай хөрхөн ах ихтэй хараарай за баяртай маш их чирээ Сайн байна уу таны дуртай хүн гээ. Хар. Сайн байна уу энэ донд чиний найз залууч юм аа байхгүй. Өрнөнөө биш үү дээ? Биш. Найз залуу тай байхгүй. За. Чиний дуртай хүн гээ. Ягаан. Одоо би одоо ганцхан асуулт асуусан зөв сүүлийн асуулт нь хэрвээ дараа нь чамаг Тэнгэрийн утагт бүжин жижиг дээр ямар нэгэн дүрд одоо тоглох боломж олдвол аль дүрд тоглох вэ? Таны дүр. Сайн байна уу? Таны хин гэдэг вэ? Төгсөөр. Аха, Тэнгэр ямар өнгөтэй вэ? Цэнгэр. Аха, та ямар өвцөн өвсөн бэ? Улаан. Аха. За, ингээд Тэнгэрийн утагт бүжгэн жүжигт орсон сэтгэлээс аваа. Аа. Гоё аа. Гоё аа. Одоо хүмүүстэй хандаж гоё үг хэлээч ирж үзэх хүмүүс. Аа, юу мэрэмтэй гэж. Тэгэл ерөөсө үзэж үзээгүй. Тэгээд яг үзье гэж оцсоор аваад өөрөө орсон. Тэгээ нөгөө ингээ бичлэг харахаар ингээ дүрслэл амар гоё. Тэгээ нэг тийм ингээ нэг тийм час хийсэн гоё гоё үзэгдлүүдтэй гоё ээ наа. Тэгээ нөгөө цогцлын дүр айгуу гоё санагдсан. Ялангуяа Дөвшин баярхтай дүвэт явдаг хэсэг амар гоё. За дараагийнх дээр нь тэгээ дараа үеийнх дээр чи энэ дүрийг бүтээх болтох бай. Тэгээ манай одоо нөгөө жүжигэн ингээ ирж үзэх хүмүүстэй хандаж чи нэг гоё үг хэлээч. Үзэхгүй бол харамсал шүү. Яруу тодор. Айгу гоё юм хөдөлгөөн айгу сайхан. Тэгэд бас амар сонирхолтой зүжгэн. Тэгэд айгу ойлгомжтой. Хүн ингээ хараад үзэхэд айгу ойлгомжтой. Тэгэд юм агуулгамж нь айгу гоё хүнд хүртээстэй тийм айгу юм юу мэрийн юм номын гоё юм болохоор айгу ингээ ороход айгу таатай байгаа. Тийм. Тийм болохоор ер нь тийм ном уншулт юм шиг л ер нь гоё байгаа гэх юм уу? Сайн байна уу? Гоё хариулт хэллээ. За одоо чи ингээд энэ влог ингээд үргэлжлүүлээд авч яваарай. Би одоо ингээд итгэвчтэй гарлаа. За. Аа за.
Одоо ингээд чи ингээд хүмүүсээс асуулт асуугаа ингээд гоё влог юм аа явуулна гинэ. Тэг би бол сая баг. Би хэр пи яах юм бэ? Одоо ингээд асуугаад асуугаад. За би ястаа юу ч мэдэхгүй шүү дээ. Тэг би асуу. За тэг тэг. За уучлаарай би буцаад ингээд ажилдаа орсон. За ингээд та нарыг одоо нөө комеди чин тэ одоо нөө юуны Тэнгэрийн утагт бүжин жүжигийн бүжигчин усыг Орлын их театрын гоцлол бүжигчин отхүүтэй та нарыг уулзуулж байна. Сайн байна уу та? Би хэрвэн да би лагшин хэрвэн. Аха. Тэг та одоо отхүүн тэ. За өөр багш наш багш багш багш. Багш оо та. За за одоо ингэ унтраа юу унтраа. Бахаас. За одоо ингэ бандас юм асуучих. Заа мэт гэнэ та бүхэнд өдрийн мэндийг тэшүүл. Яа бид эд. Тэжгүй шүү. Явж л байна. Та ямар өнгөнд дуртай байна? Ийм бигний өнгөтэй. Бейж өнгө. Тий, бейж өнгө. Мм. За би яаж таны хажууд ихэр ингээ асуулт одоо мартаад юм аа. Дугтарц уух гэж байгаа. За яа жоохон ингэсгэн ярь чи. За аха таны одоо ингээ ирээдүйд одоо бүтээх юм хүсдэг дүр чи юу вэ? Хамаагүй штэ. Урлагийн юм шүү дээ. Хоёр юу гэж гэхгүй дээ. Та хоёр чамаас нууцаар болцож байна цаашаа яв. Ингээ амьдрал дээр ч гэсэн аюу хэцүү нэг хүнээ булаацалцдаг. Угаасаа гадтай одоо бүжиглэх чи заяа би аваа явах чи. Чи гэж. Мэ.